Харисхан боо. Юу хойш орой яри. Одоо тэр шиг. Тэгвэл би шууд хэлнэ. Их үгүй гүлгүй. Ари хүүхд хацчих яа. За сайн байцгаана уу. Нэг л анхны яриа нэг 3 дугаар анги танилцуулахад бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаарт хэд хэдэн гоё өөрчлөлтүүд орсон байгаа. Тэгээ зочноор мега миний бай орж ирсэн. Тэгээ чи зочин биш хөтлөгч шүү. Оо тий хөтлөгч. Тэгээ манай зочноор хоёр үзэглэнтэй бүсгүйчүүд мэн орж ирсэн байгаа. За зүүн жигүүрээс хадтай иддэг гүн жоян, баруун жигүүрээс хөөхөн охин ялгун. Өөрөөсөө дагаад ташаашаад байгаа. Манай бас хөөхөн өөрөөсөө гоё танилцуулчихгүй тий. Юу идэв, яа дээд, нэг сингл юм уу, үгүй юм уу? Ажилт юм уу, ажилт юм уу? Заавал одоо нэг ингэдэг болчих учтээ. Өөрөөсөө танилцуулахдаа араас нь сингл даа. Эсвэл даалгалаа. Миний чухал хэсэгт тэр байгаа байхгүй юу? Бидний насндэр угаас ажилтдаг юм шиг санагдаад байна. Болно одоо энэ нөгөө сингл үү гэдэг нь мэдчихээ цаашаага бас. Яа, ярины хуулах. Хоёр хуулах гэдэг. Castillo de Lago Vinho гэдэг үнгийн хөрвүүлэн аваарэ. Everything. Аа, за ялангуяа ярилцахаар 20 наснаад энэ бас төрсөн подкастын хостууд байгаа. Аа, тийм ер нь бол яг хуу энэ болохоор миний ажласаа гадуур хийдэг юм л та. Тэгээ ажласаа гадуур бас дахиад нэгддэг гүнжиг аккаунт хөтэлдэг байгаа. Дагаарэ. Instagram аккаунт тий. Тий, Instagram аккаунт. Тэгээ гой гой газар дээр очиж гой гой мэдж явадаг тийм хүн байгаа. Аа, тэгээ яг миний үнцэн мэрэгчлэл болохоор санхүүгийн шинжээч. Тийм, яг тэрүүр бол ажилладаг. Тэгээл яг тэрний ха үнцэн ажил хийж байгаагаар тэгээд бас гой амьдралыг ямар хөвчлөлтөй олгочмор юмнууд байна. Амьдралыг хөвчлөмөр юмнууд юу байна гэж амир их ингээд research хийгээл ингээд явах туфтаа. Нийлэн адал явталтай огтуд байгаа тий. Тий. Аюу их ноцтой. Ноцтой гэж хэлсэн шүү дээ. Би болох өгч юм да. Бүтээгч юм уу? Хоёлаа ч адтай залгач юм. Би болохоор сэтгүүлч мэрэгчлээ. Тэгээд адилхан нөгөө хост гэж хэлсэн. Тэрний хажуугаараас аа бит хоёр гэ подкастыг ата хамт хийдэг. Тийм л энэ да. Одоо юм байналаа. Тэрс амар хөөрхөн подкаст юм байна шүү дээ. Сонсноо. Манай нэг найз ойлгоо алдсан. Тийм үү. Энд суудаг. Бүрэг тэр нэг сэтгэлийн гүнд байгаа тойхон уцыг ингээ бүрдён гэж хүнцэн гэсэн. Оо найс. Тэгээд нэг аюу хөөрх юм байгаа. Маа нэвтрүүлгийг Everysip гэ вайных маань спонсорлдог. Тэгээд энэ удаагийн дугаарт хоёр хөөрхөн бүсгүүдэд зориулад Merlot гэдэг вайныг сонгож авчирсан баа шүү. Айгуу гоё. Чихэрлэг юм байлээ. Наад шиг. Вау, наад чи яаж найс сонголт гэж вэ? Вау. Айн гоё штеп юм байна. Асад наад шиг. Тэвань ярьж байгаа хөрн. Нэвтрүүлгийн дүрэн ёсоор ногоон шаруулаа гэдэг юу сонсчихсон уу? Өнгө. За ногоон өнгө нь болохоор байна шүү дээ, тийм. Ер нь энэ 7 өнгөд л ярьчих тийм. За окей. Энд ойрын үед юу ямар байгаа? Ногоон байвал мэдээж бүх юм гоё байна. Шар байвал за яг хөө. Улаан байвал бас амар төвлөс муухай л. Окей. Миний хувьд л улаан энэ 7 өнгө байна. Улаан. Яг энэ дарс шиг үү? Yes. Тийм. Яагаад гэдэг нь ярихгүй. Аа, гоё яг тийм нөгөө нэг хүний нэг хавар болж ин да нэг эм ордог сайхан үе ээ надаа. Хайр дурлалтай болбол юм уу? Аа, үгүй, ер нь л үгүй. Яг миний одоо хүүхэн талбатай гэх юм уу илүү? Стресс маягийн дэлгэцтэй стресс. Тэгээ одоо тэр яриад явах тий. За. За, манай. Ялгооны үйл. Ми би болохоор шаар юм болов уу? Аа, шаар юм уу? За чи юуны төлөө? Гамбай. Аа, таны нэвтрүүлгийн төлөө. No, хайрын төлөө. Аа, за окей, хайрын төлөө. Питараас нэг уулаа гэдэг группт байдаг Facebook-ийн. Тэгээ уулаа цар болох нөгөө нэг юм юунууд зарлдаг байхгүй юу? Одоо итгэвчлэлд явдаг. Тэгээ өнгөрсөн сарын болохоор Vine-ийн сар исэн. Тэгээ тэрнгээр амар их Vine-ийн тухай мэдлэгтэй болчихсан. Яаж уух хэвтэй юм, яаж мэдрэх хэвтэй юм, Merlot ямар амттай байдгийг гэдэг ч юм уу. Яг хүмүүс маань яга шаруу юм. Аа, шаруу. Өнийг амар стресстэй чинь бүх юм амар гоёлоод байгаа. Чёрт нөгөө ажилласаа гараад жоо удааг байгаа болохоор амар ажилла санаад тий. Ажилла санаад, ажлынхныгаа санаад, уул нь амар эморо удаасаа гарсан юм. Бүр эморл дээр эморл.
Дэрэс хавар болоод. Тийм жоохон тийм байгаа. Яажуд нь би суучарчаад ийм байхгүй. Тийм тэгэл гайгу нэг амар хэцүү юм байхгүй. Гэтэл нэг гоё юм байхгүй л энэ дөө. Тийм л. Хоёроор ямар байгаа? Сав ямар аа? За би бол ногоон байна уу? Чи чи мөр аатайс ногоон юм шүү. Аа ногоонороо гарч ирсэн тийм шүү дээ. Энд дээр сүүлийн үед гоё гоё юм болж байна. Вау, за жишээ олон тэлж болохоор гоё юм сан хуалцаач гэсэн штэ. Одоохондоо олон дээр хэлж болохгүй байна. Оо, дабд нолсож байгаа уу? Тэгээ. Трип. Аа. Яа, би форсаа. Хэрсэх юм боо. Тэр хойсоо яриа. Одоо тэр шиг. Би зүр аим гоё, найзтайгаа амир их болж байгаа. Тэгэл аа, фитнес нэгтсэн. Фитнес бас нэгтсэн. Тэр л хамгийн ногоон болсон. Тийм ба тэ баг. Би бүхэн гоё юм байна дөө. Хоёр фитнес ч юм. Гүгү, би зүр хуваараа. Castilla de Lago Vinho гэдэг нь үнгүй хөрвүүлэн аваарай. Every sip. Зяа. Тэгэхээр юу вэ? Өнөөдөр бид хэд нэг сонирхолтой сэдвийг сонгосон баа. Тэгээд найзынхаа X-тэй үерх нь зүү гэдэг сэдвээр. Тэгээд л ерөөхдөө хэдүүлээ энэ сэдвийг дотроод нэг сайхан тулга тойрсон яриаг өнөглөх баа шүү. Нөгөө нэг лээ голдоо цайд авчаад чалчаад мэлчаад 10 жилийн багцаа гэдэг үгсний орон доо одоо вино тавьчих гэж байна шүү дээ. Вино тавьдаг болсон. Мондаг соёл. Гоё амтлаа байна. Тэшүү сабаас эхлэх үү? Одоо сабаал ер нь үерхтгэр царайтай юм байна. Бид тиймээс одоо хавь үерхтгэр царайтай байна. Би бол ер нь үерхчих юм уу? Яг найзынхаа. Найзынхаа экстэн. Зүр үерхээгүй. Зүгээр яасан. За. Зүгээр юм. Аа тийгэж тоосон байна. Э? Тоосон байна. Аа гэж. Би зүгээр юу л та. Дээр зөвлөлийн төвшөрдөг юм аа тийм. Зүгээр яг хоо яг хоёр хүн хоорондоо амар таалагдаад яг цаслан дараа зүгээр амар таалагдаад байгаа ч гэсэн яг хоо яг хоёр талтай байхгүй юм яг амар хэцүү. Яг үнэхээр таалагдсан яагаад гэдэг сандраад байгаа юм бэ? Үнэлэгцэн юм шиг сандраад байгаа юм бодож байгаа юм байна да. Миний л яг хоёр талтай санагдсан. За. Нэт яг тэр найзхаа X-тэй өрчгөр ер нь бол тэр найзтай ер нь харьцаа ер нь байхгүй болчихдээ шүү дээ. Нэг тийм жишээнүүд ер нь байна л да. Аа найзуудын донд. Өрчгөж үзег болохоор чинь мэдхгүй. Яг мэдхгүй байна. Тэгтээ яг өөр би бол надад тийм тохиолж байгаа болохоор би яг нэг тийм тэр байр сууриас хэлж чадахгүй зүгээр гаднаас харахад бол бас хэцүү юм даа гэж боддог. Яг хэцүү шүү дээ. Яг тэр охин сайн болцсон байдаг гэсэн зэн нөгөө найз нь бас ингээд амир эвгүй байгаа шүү дээ. Яг яаж ойлголцох вэ? Тэсэлгүй байна. Тэр нь л үрхэж байгаа юм шиг. Үрхэж байгаа, үрхэж байгаа. Би ч бас үрхэж байгаагүй бас арайч тийм өсч удахгүй юм гэхгүй. Гэтэл ирээдүйд яхих мэдхгүй. Тэгээд яг ирээдүйд бодвол нэг аль нэгтлээ байлж чадахгүй л даа. Аа тийм хариулах юм болохоор ингээд асуулт асуугатай тэрийгээ өөрөө шууд ингээд болохгүй гэдэг баталгаа хэлчихлээ те. Тэг чинь амар болохгүй. Тийм юу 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 гэшигээд. Гэтэл яг би сүүлд өөрөө тохиолдсон байр суурийг хэлж байгаа. Ирээдүйд яг тэр нэг зөвхөн гараад ирэх юм бол бас юм чинь. Яг сайхан байж байгаа юм чинь. Найзуу хэрэг гэхэлээр чи бас хүмүүстэй тэр донд хоёр бие салгаал тийг аль нэг тал руу явах л. Уянга яах вэ? Аа, яг надад болохоор тийм кейс байхгүй. Гэхдээ хэрэг үнэхээр юу гэдэг чинь за одоо сайн байх төр өргөтгөө гэж аваад би салчлаа. Тэгээд хоёр найзууд ялаа штий. Тэнгүүд би очи мегата ингээл одоо ирэхэх ч юм уу, уулзах ч юм уу. Тэр бол яг уу энэ бол нэг байж болохгүй зүйл бол биш миний бодлоор. Яа гэх юм бол адилхан хүн шүү дээ тий. Би зүгээр Саянбат зүгээр тухайд ингэ шохорхоол ингэ битээр үргэжсэн боловч ойлголцоогүй яг цаашдаа ирээдүй байхгүй гэс бодсон учраас салсан байгаа шүү дээ. А гэтэл магадгүй би мегата ирээдүйтэй байх юм бол тэрийг бас ойлгох хэрэгтэй шүү дээ. А тэгхийн тулд би ойлгохын тулд бас чамтай нэг хоёр ч гэсэн удаа уулзах хэрэгтэй дээ. Тэгэд яг иймэрхүү имийг бол магадгүй Саянбаас ойлгох хэрэгтэй. Багалтаа би аль хэвч болчих юм бол чи бол юу ирээдүйг үл заах. Яг зүгээр яг бусад хүмүүс бол бас яг өөрөлд хэлэх байх л да. Миний бодлохоор би угаасаа амар нээлттэй хүн. Тэгээд яг иймэрхүү юм болоод манай найз залуутай жишээлбэл ялгуун очиод ингээд нэг зэрэг сасан дараа уулзах ч юм уу тэгээд хэм бол энэ хоёр яагаад like what the fuck гэж би бодсон ч гэсэн тэ. За за гэтэл магадгүй тэр залуу ялгуун тэлүү тохирч өгч магадгүй гэж би бодох байсан юм байна. Том гэдэг юм тийх үү?
Үгүй шүү. За яг нэг хондогны дараа хариулт шал өөр. Тэгэл би бодлоо. Юу яавал яах вэ? Магадгүй ч юм уу. Миний бодлохоор 49 удаа байхгүй. А гэтээ гэхгүй ер нь бол жоохон буруу гэж бодож байна. Жоохон сิจгийн санагдаж байна. Хэрвээ тэг юм бол а гэтээ нөгөөний бид нар мэддэг юм бодоодсэн чи одоо би ингээ найз алхуутай байлаа гэж отов би минь сайн найздаа их найзлах хат талаар ирдэг те. Эсвэл муулах үедээ муулдаг, сайлах үедээ сайлдаг. Дандаа ингэж юмнуудаа хуваалцж идэг учраас миний найз бас ингээд баг миний найз алхуутай үерхэт байгаа юм шиг мэдрэмжийг ер нь бол баапаар өчид юм байна л да. Тэгэхээр үерхчих магадлал ч юм уу нэг нэг ингээ таалагдах үнэлэмж гэдэг ч юм уу те. Нэг тиймэрхүү юм уу бас би болж болохоор. Тэр нь одоо юух гээд байгаа юм гэхээр. Хувь хүний чи яг юу гэж харж байна? Нүг найз алгаа. Тэр миний нүдээр л уянга минийс тог харна гэсэн үг байхгүй юу? Өөрөөр хараад хэлэх юм бол одоо яг уянгаг яриад байгаа мэдрэмж би болох байх. Тэр сонирхол. Тэгээд чи нугасаа цааталтай 8 бид юм шүү тий. Бараг л зургийн наснаа таамаглан юу гэж бодож байна. Ер нь цааталтай скриншот хийгээр явуулаа. Чат байтугай скриншот хийх юм шиг үлээ тий. Тэр бол аюул би аль чанга юм талгарч исэн те гэж яхан шийдвэр гаргаж чадахгүй бол тэр юм ингээ юу гэхгүй одоо яах вэ? Би энэ шиг нэг юм асууж байна. Ингээд найзууд руугаа явуулж исэн хамгийн амар скриншот чи юу исэн бэ? Тэр залууг их хөө зайраач те уянга ялхуна гэтэл нь оо мессенжер ч юм уу биенийх нь хэсэг ч юм уу гэдэггүй. Биенийх хэсэг. Ер нь бол тийм биений хэсэгтэй чад бол авч байгаагүй. Бас авахчгүй байх гэсэн. Зүгээр битсэн юм л зүгээр явуулж бол. Хамаа байх шиг байх. Доктор Батрин. Би камер чам нэмэр аваад гэсэн гэх хүмүүс битээ нэг гэдэг. Зүгээр зүр хамаагүй энийг сул цай. Тэр чинь тест энэ дээр бол бас талтай юм шүү дээ. Подкастн дээр битүүр амар инегээд нэг дугаар тэрээ тэг загнуулаад ямар ч чанга нэг юм нэг. Тэгээд тэрнээс хаш бүр ингэ инегээд гэр. Кич кич дээд чинь нэг жоохон сурж байгаа одоо тэрэнд. Манай уянгач бас алтартай шүү инегээд. Янз нэг нэштэй сайхан. Сэтгэл сэргэлэн юм. Түрүүн ярьж ирсэн чинь би явалт хэлсэн лээ. А хамгийн эвгүй скриншот гэсэн. А sorry би талцсан юм л ах та. Танд энэ чатад багт. Тийм, чат л байгаа. Миний хувьд л. Оо, ашгүй дээ. Янд бүрийн ер нь би нэг сонсож байсан байхгүй юу? Зүр ихтэй өнө янз бүрийн зургийг аваад явуулцдаг юм байлээ. Тэснэ за энэ ямар байдаг гэж асуудаг сан. За, тэгэхгүй яг тийм их хүн нь л яг би чи гэрс байдаг л да. Гэтэ танийс гэдэг. Гэтэ яг тийж явуулах ч юм уу гаш тээ. Тийм. Бас эргүүлээд чи нэг ихтэй өнийхөө хувьд бас нэг зэтэл зүйл нааш. Ингүүд яг Тэр бүр ингээд амар охтуудыг хүсэмжтэй залуутай үргэцэн за. Тэр бүр гайхаад марсан гэдэг байл яах вэ? Ингээд нэг найзуудтай би энэ залууг уурахлаа давцсан шттэ. Яг юуг нь явуулах юм гэдэг. Тэггүй л энэ хороо хороо. Яа, six pack болоо. Окей, магадгүй болон заяа. Гэтэ одоо юу гэдэг чи? За царай алуугасаа зурган дээр ил гарч байгаа болон те. Одоо юу гэдэг чи? За собоогоос яг юуг нь явуулах юм бэ? Ахи хахи басаад эргээд хашаа тангаж эргээд гэнэ. За мэдгүй одоо явуулах заавал талбтай биш шүү дээ. Зүгээр л зүгээр хэрвээ яв бол. Аа. Элита. Сайн хараад та. Эсвэл өмдөд байдаг хаагчсан. Тарын дорос ус өмдгөө гэж бодож байгаа ер нь. Ваа тийм үү? Тэгвэл гоо юм шүү. Юу илүү жилэтэй болт юм бэ лээ. За би зайлаад үгүй. Өмдөг ахаар уу? Чи үзсэн үү? Эхдээд нэг туршилтын нэг дугаар хийсэн байхгүй өмдөг. Тэг зачнууд ч өмдөгтэйсэн юм уу? Үгүй. Бүгдээрээ өмдөгсэн юм уу? Ахтууд нь бандтай байх юм уу? Тэгээ. Чи нэг өөрийнхөө зураг орлонд авч яа. Зураг авахд орж исэн юм шиг. Тэгээ андраа таам шиг. Тэгээ яг шиг байсан байх. За зүр нь бол тэгээ манайх бүгдээрээ зүрхгүй л юм байна шүү дээ. Тэг сайн найзахаа. Та нарыг найз тэвэр үлдэж чадах уу өдөр өмдөг ер нь? Тэрээ үргэлжлээ гэж бодлоо. Хаймасаа нэг чинь. Тэ шууд ялганас сууж байгаа юу? За. Чиний XD чинь уянга ингээд үргэлжсэн явж байгаа юм. Хотлоо чамд хэлээгүй ч гэдэг байгаад тахсан байхгүй. Аа, яахчгүй. Яахчгүй. Тэр нь зүгээр л ингээд гоё харилцаа үсэл явах хэрэгтэй. Тэ чгүй. Уянгатай найзууд тэгвэрэл үү? Байна. Яаж өөрчлөж байхгүй. Ваа.
Гэтэ хэлэг бол амир. Аваад хэлэх дүгөөч. Үгүй мэдгүй. Яг төсөөлсөн чинь амир муухай ч юм уу. Би зүгээр амир хайртай шархлаад үлдсэн байсан бол үгүй ах. Тэгвэл амир муу. Тий. А ингээд зүгээр ингээд окей гэж цалцсан болохоор одоо л надад яг үрсэн бодлоо. Арашаа бол гээд багтай байрыг солих гэж байна. За. Чи ялгууны X дээр хэж байгаа гисэн мөртлөө чи яг ялгуунтай яах вэ? Жохон тийм нэг гимсэн мэдэмж төрхөө. Аа, тэр тал дээр бол жохон төрж магтгүй л юм. Магтгүй. Магтгүй ч ерэн төрөх байха. Нэг амир жохон гинтэй ч юм шиг, өмнө нь нэг буруутай ч юм шиг нэг тийм сэтгэл бол төрхөл төрхгүй бол бас амир жохотгүй юм шүү. Төрхгүй бол хүмшилч юм шүү. Ялгуунд яах вэ? Яг бодосоо. Эрт яхаа сэжиг үрээс. Яг үнэ бүр дэтэл юмнууд нүдэн дарагтаад болдгоо. Я бомбон оруулаад. Чи тоо яах вэ? Би юу? Аха. Саба миний X-тэй явж байлаа. За би чинь X чинь заяа. Тэгээ Саба бит 2 авчи яах вэ? Саба юуж та намаа юуж авах вэ? Би стайл нэрээ хамаг юм төсөөлж байгаа нэг бомбон оруулах муурал бүх юм төсөөлж байгаа тэгэл жоохон уур хөвөх яаж чадж байна гэхэл өшөөгөл амна. Тэгээ яхаа сап X үү? Сапогийн X-үүд яа листинг нь гаргаж ирээд царайг нь хавж байгаа. Энэ зөвөөс сонгож байгаа. Эхэндээ. За би жоохон хизүүл болох уу? Тий. Тэгээ найзыгаа сонгох уу? X-ийг сонгох уу ч юм уу тий. Эсвэл зөв хоёуланг нь хайд ганцаар үлдэх үү? X ч бас чинь сонголт биш болохоор л болцсон юм шиг болцсон юм шиг. За чи эсрэгээр эсрэгээр нь хараад байна. Эсрэгээр гэдэг нь чи өөрөө одоо үргэлжсэн ба. Оо тэгэл хайр бүхнийг л ялна шүү дээ. Нэг үнтэй яг би бол чамаа ойлгон гэж бодож байгаа. Би ойлгох та маллаа шүү дээ. Би одоо хинтээ явж ивэл чи яахгүй зү. Энэ бол тэгээс харьцангуй хэцүү юм те. Ямар ч хүмүүстэй байсан гэсэн. Тэгээд тухайн сэтгэл зүйдлэр л болох гэдэг юм л яг. Тийм шүү дээ. Түрүүний бас ялгууны хэсээр үнэн бахгүй юу? Амар шахалцсан үлдсэн байсан болвол байх юм болвол тэр болгоосаа гэл бүр аль аль нэгтэй харьцаагаа бүр таслах барыг нөхцөлж үсэх хэрэггүй юу? Бас амар заомхгүй гэх юм те. Тэгээд мэдсээр байж тэр хүнтэй. Тийм, тийм. Тэгээд одоо шахалж мархлаагүй тэгээд бас хэлсэн шүү дээ. Түрүүний шиг ингээл гой мой зүгээр ингээм байдаг салцсан бол бас яг үе байж болох үйс ч юм уу. Натнг асуулт ээ. Одоо сүүлийн үед болохоор ингэж байгаа байхгүй юу? Битээр нөгөө сүүлд 200 ирд гээд нэг дуудлаг. Тийм. Таны зарлаасан шүү дээ. Картист залуу. Тэрнтэй юм яриа сууж хахад одоо үерхэж байгаа юу гэсэн чинь үерхэхгүй аа гэд тэнгуут орчин үед юу нэгэд үерхэх чинь моднос гарсан шүү дээ гэж ярьдаг байхгүй юу? Аа. Тэгээд бидний одоо ингэ дуудлагын үе гэх юм уу та тийм 2 3 дүү ч юм уу. Тиймэрхүү хүмүүс яг тийм их бодолтой болсон юм. Тэр үрхээ орно. Тэр одоо яа та яг яаж юм? Та нарын үед хувьд одоо ямар хөө байгаа вэ? Яг үрхий гэж аль биесээр хэлж мэддэг тийм нанди юм байхгүй болчихсан юм байна л тоо. Тийм. Та хоёр ер нь хэр ямар хөө байна тэр юм. Юу нэг болчихсон шүү. Хүнтэй үрхээж болчихж тэг хүүхд гарахаар нохот хийдэг болчихсон. Моро. Нохот хийх орно тийм зэтэг тайддаг болчихсон шүү. Тэг моор хийдэг хүмүүс харин сонсчихвэ. Тийм. Моро л гэсэн. Наа чи сони юм шүү. Тэтэ үерхэх чим гоё хийсэн бид. За тэгвэл би бас асуулт нь бүр ингээд одоо дитэл болгочих уу. Одоо ингээд за ингээд тоо хоёроос асууж байгаа шүү дээ. Аа нэг охинтэй ингээд нэлээд удаа уулзлаа. За тэнгуүтэй ингээд уулзаад тгээ явж авах процесс үдээ болохоор тэр охиныг яг найз өхнө гэж одоо хүмүүс хэлэхгүй уулзаж байгаа охин ч юм уу хэлнэ шүү дээ. Ер нь бол тэгдэг үү? Үгүй юу. Уулзаж байгаа охин л нэз найз өхнө гэж хэлэхгүй шүү дээ. Уулзаж найз өхнө бол. За окей тэгвэл ямар нөхцөлд найз охин болсон гэж тооцох юм бэ? Ямар нөхцөлд хоёр хос олсон гэж ойлгох юм ер нь? Алдиас ор. Тэгээд текст зүйд үү? Аа. Гэтэ ер нь бол одоо ер нь яг миний найз хэн болоош шүү гойддаг ер нь байгаа юм. Инстаграмда. Тэгээд зэрэг цобор сэрэн дээр ингэж бодож байгаа ингээд үерхэж байхдаа яг хэцийн дүндээ за миний найз хэн болооч гэж хэлсний дараа чи найз хэн гэж хард юм эсвэл барыг хоёр дахь болцоосаа за миний найз хэн шүү гэж хараад. За. Эхний нэг хоёр сар уулздаг байлаа гэж бодож байгаа. Тэгэл тэгэл ер нь бол за миний найз хүн гэсэн юм суухан болов. Би бол зөв хоосны ер нь зэрэг асууж басууж үзэж байгаа байхгүй. Тэгэл ер нь явандаа ингээд энэ яг дотн нэг нэг тийм процесс гэдэг шүү дээ. Нэг тийм энгийн харилцаатай хүмүүс тэгээд болцоод хүмүүс үргэлждэг хүмүүс нэг хоорон харилцааны төвшөнд нэг ари өөр загваттай шүү дээ. Ер нь тэр хамгийн сүүлийн төвшөнд очицсан. Мөртөөс яг миний найз хүмүүс асуугаагүй ч гэсэн тэр үеийг тэгэлээ заах. Тэр үед л яг найз хүмүүс хэлчихсэн юм байна. Окей тэгвэл их хэмжээгээр яриа. Та
хоёр хоёлаа би бинийга ингээ хасууд гэдгийг мэдэрсэн нөхцөлтөө гэсэн үг юм уу? Тийм. Я хизээ мэдэрх үү? Хоёр сар. Аа, энэ бол яг сардалтаас ажилт мэдэрсэн юм байна да. Яг нууцтай хөх ингээл бодож идэл. Нүүт нэг л нэг хардаад эхлэх ч юм уу, бийц ингээ харддаг ч юм уу. Тэнгүүд аа, ер нь бол өмчлөгдөж байгаа юм байна. Тэгвэл бас нэг зүйл бас арай өөр юм. Яг тэний мэдрэмж байдаг шүү дээ. Эмхтэй хүмүүс юм гэдэггүй, эрэгтэй хүн талаа надад л амин тийм мэдрэмж байдаг. За. Анх удаач угаас нөгөө хин гендер байгаа шүү дээ. Тэр их бүр хамаарч шүү дээ. Би тэгэл доороос тэг чи цаг яваад ингүүт яг ингэж ирдэг байхгүй юу. За. Тэг яг энэний дараа би дээрээ гарцсан үедээ яг би мэдэрдэг байхгүй юу. За энэ ах яг л одоо ингээд атханд минь ороод ирсэн дээ. Йоо. Тэг чи угаасаа муудлаараа биш. Аюу сайн дээр хоёлаа би биндээ дассан. Тэнгүүд нь амир угаасаа бүхэн ойлгомжтой шүү дээ. Тэр үрхэд байгаа юм байна. Найд залуу бүс хүчтэй юм байна гэхээр яг гоо сюрприз болгоод альбасэр гүдэх байхгүй юу. Энийг ногтоо тэр юу хүсдэг юм санаг тийм байлээ. Тэг би ч зөөрөө гоо. Тэр нь гол болох тууштай юу? Дуртай шүү дээ. Най зөвхөн болооч гэлтвэл. Тэр чинь ингээл амар тийм яг зөв. Яг ингээл за окей яг ингэж зүгээр сахиулна гэсэн үг шүү дээ. Би най зөвхөн гэж бодоод идэг. Чи най зөвхөн гэж бодож байгаа ч юм уу ч юм уу амар хэлсэн шүү дээ. Най зөвхөн чинь болцсон гэвэл нэг юмс эргэлүүл эргэлчмээр аахгүй. Тэг. Нэг юм л ингээл ингэлчмээр. Тэг ингээл сүлийн багча тайлбар тайлж байгаа. Яг таагүй байгаад таарч аяр. Аа зөв. Би болохоор яг багтаа болох нэг яг асах хэстэй гэж боддог гэсэн үг байна. Тэмүүтэйгээ бүр амар хэлсэн шүү дээ. Миний найз хүн болооч. Кино үзчихсэн. Тийм миний найз хүн болох уу? Аа. Яг яаж суу тийм танаас яаж суу. Гэхдээ зүгээр одоо ийм баггүй юу? Аа нэг л миний найз хүн болооч натаа өрхөө чинь тэрэгтэй ангил нөгөө нэг л лама зүрх мөрхтэй ингэж хасаагаад байгаа гэж. Тэгж би ямар шаардлага үнэндээ байхгүй байхгүй юу? Тэг. Зүгээр чи ингэж жижигхэн хүрхэн цаасан дээр ч юм уу зүгээр ингэ хоёлоо ингэ өрх хүчтэй юм уу? Тэд арай өөр үгэж бас орлож болно шүү дээ. Зүгээр ингэ л Нэг юм ихтэй ингээд жоохон л нэг тийм сэтгэлийн чүт ингээд хөдөлгчүүл болж байгаа хгүй. Тэгэл за окей энэ үеэс хавлаад хоёлаа ингээд яг одоо ойлголт нэгтгээр ингээд хасууд болж байгаа юм байна. Найз хүн залуу аль биес болж байгаа юм. Тэгэл гоогоо харах байх. Ер нь бол сэтгэл явах та сайн мэт дээ. Илүү дүү Rolex энэ төр машин чинь бүгд хэрэгтэй. Ойлголтоо тэнцвүүлэх гэдэг л асуудлаа. Оо тэгэл мөнгөөс хөрүүлж чадахгүй. Цаасан дээр чинь болоо гэсэн. Энэ мөнгөө болчих гоорч байх юм байна. Castillo de Lago Vinogo гэдэг үнэгүй хөрвүүлэн аваарай. Манай хүмүүс яаж гоожсэн бэ? Надаа янз бүрээр ч авт. Хамгийн гоожсан үгүй 2 удаа гоожсэн. Тэгэд хамгийн эхний үе ихтэл угаасаа жоохон байсан болохоор бас тэр үед чинь лама мод байсан. Жоохон гэдэг үү? Жоохон гэдэг нь 15 тай хаа. Үнийх найз аа. Тийм үнийхийг гэж гоож исэн. Тэгэхэд амар хөөрхөн л гоож исэн. Хаа л би тоо мессеж хичээл, мессеж хичдэг гэсэн штэ. Тэгээд гэрийнхаа гатаа гараад ирэж гээд ядчаад жоохон орой 10 өнгөрцөн гэсэн баха. Тэгээд мөн ээж гарахгүй гэсэн чинь зүгээрээ зүр хаалгаараа л толгоёо шагаалгачих гэдэг юм. За гэл хаалаа толгоёо шагаалгасан чинь ингээд дурангаар хав арах байгаад идэг. Тэг жоохон айгаад тэгээ ингээд ингэсэн чинь ийш харсч яраа ингээд гал гарч идэх байхгүй юу тэр би тэгээд ингээд харсан чинь шатруу ингээд лама тавьцаар өөрөө тэгээд үлдээ айгүй мод исэн юм аа тийм сэтгэл зүйн хөдлсөн тэр хараад ахсан ингээд яасан ба шатруу дэше бас чи хоёр дахад ор тацсан одоо тэгвэл магадгүй тий одоо тэгвэл бас тэр үед чинь жоохон бийсэн ч амар санагдахгүй. Тэгэд ингээд ингэн гисэн чинь зүгээр өөртөө найдлахын гэж шоолдог байсан нэг юм чихмэл тоглоом ингээд суулгацсан. Тэгээд энд нь сахи авчулсан. Тэгээд цахиан дээрээ ба нэг найз хүн болооч. Хэрвээ зөвшөөрвөл ингээд нөгөө бамрушн ингээд хүүстэй. Хүүснэ гэд татангуут гарч ирдэг нэг нээдтэй тоглоом. Ари хүүхд гарч ирдэг. Тэгээд чинь хэрвээ зөвшөөрвөл нөгөө хүүснэ наа бүгжиг зүгээр гараад ивэ гэж ингээд бичсэн. Тэгээл Яг хурдан болсон тий. Тийм бод гайхч байгаа тий гарцсан шүү дээ. Гайхчлах гэж гарцсан байсан. Тий нэмий хүнжил хатсан. Тий нөгөөх нь амир хчихсэн. Аа. Тий яас ингэж бигэдэг. Тий гараал ирч байгаа юм шив. Тэрвээ төвшөрч юм л дохой өрөөс чи. Кака. Хилэн гэдэг. Тэ хөөх юм аа тий. Ингиж гүйдэг байх юм ааш. Тэгээ яг одоо бол юм моднаас гарсан л даа. Тий, одоо энэ бол уусаа үзнэ шүү дээ. Одоо бол зүгээр ойлголтоо тэнцвүүлэх гэдэг л байна. Тэнц хуцаж өндсөн гуйлтж ямар гуйлтсэн. Харин л намын олон дэвэрч аа би хоёр л дэвэрчээсэн юм уу. Тэгээд энэ л эхнийх нь.
Гэхдээ түрүүнээс яхаа тавьчихв тий. Зам хэлэн дээр өсч зөндөө олоо. Гэтэл нөгөө нэг тухайн хүн үнээсээ авч байгаа таашаал мэдрэмж гэдэг чинь ондоо хоёрдугаа би муухай гээгүү. Зүгээр энгийн байсан тий. Уг том болох тусам илүү нөгөө нэг юм сүртэй ахын багсаад л тий. Яг ойлгох биш гэдэг рүүгээ илүү ингэж чиглэдэг юм шиг санагдаад байна. Энэ харилцаа хараад байна. Таних бол гэдэгт ер нь бол яг нэг үерхлийн эхлэлийнх юм байна шээ тийм нэг альби ясны гэрээгээ зураад тат гэж авч байгаа. Тэгээд би төгшөөд төгсгөлөө нь оруулчих заяа. За. Төгсгөлөө яаж хийвэл зүгээр үү? Бас л ойлголцсон шээ. Салцсан гэж бодоод яваад идэг нөгөөх нь эсвэл манаа намаа хүлээд идэх ч юм уу би нөгөө нь хүлээд идэх бол хэцүүдийг за одоо ингэ болохгүй мэн окей за бай гэл яг так гэл тийм байна. Гэж эртгэн сонсож авахгүй юм да. Би эсвэл нэг салах хийвээ. За. Орчин үед ямар салт хийдэг бас сайн мэдэхгүй. Орчин үед чинь трендээ сайн сулж амжсангүй. Тэгээ би нөгөө шууд хилжийхээ бол жоохон бүдүүлгэн боловч удаад. Тэгээд жоохон ингээд нэг хагас сарын төлөвлөгөө болсон байхгүй юу? Өмч ингээд өчөө зүрхөөр болох ингээд нэг мессеж чдэг юм байна. Тэгээд сүүлрөө ингээд тэрийгээ багсгасаар угаад юу ч бичгээ болоод тэгээд бүр дууссан байхгүй юу? Тасгаж байгаа гэсэн үг. Тасгаж хамгийн ах чинь тасгаж байгаа л авч байла. Тэгээд хамгийн сүүлд нь тасгаж байгаа л салчих. Манай хоёр үед яаж ямар арга хэрэглэв юм? Салахтай юм. Тэгэл миний жоохон нэг муухай тал өрөөсөө анзаарсан юм ингээд шууд сэтгэл зүгээ бэлдэж эхэлдэг юм байна л. Тэгэл цаахан ингээд зүгээ бэлдэхээр ямар ямар акшн гарахгүй. Одоо мэдгүй мэдгүй ч байх уу зүгээр угаасаа сэтгэл хөдлөл амар баг болчтой. Би яаж яхаа сэтгэл хөдлөл өндөрт таахгүй юу? Хайртай хүнийг харсан бол ингээд бараг нисээд чамаагүй очиад тэрч мөрөө амар сайн сэтгэв. Долооч матаа. Тийм байхгүй угаасаа тэгээд яалтчгүй ингээд унтраад ирдэг. Тингүүд нь сэтгэл хөдлөл өндөртэй хүн чинь ингээд одоо яаж байгаа нь амар ил идэг юм бол царинаас нь нийл байгаа байдлаас нь тингүүд угаас ингээд яхаа чи өөр алцсан гэдэг ч юм уу ингээд нэг дипломат ярьж мэрэл тээ. Өнөөдөр би өрөндөө ганцаараа болсон. Тэгээд тийм уу бас ингээд байгаа байдлаараа илэрхийлчихдэг. Castillo de Lago Vinogo гэдэг үнвийн хөргөлн аваарай. Everything. Гэтэ ер нь бол салж нэлхийг алий тэр гэхвтэ. Гэтэ салхтаа болохоор зүгээр миний бодлоор хоёр хүн би биднийгаа үзэн ятахгүй байж салах нь хамгийн зөв чухал гэж боддог. Яагаад гэхээр уус монголч нь яг юм жижигэн ус биш аахгүй асар том газар нутгатай шүү дээ. Зөв цөөхөл хүн амтай нэгтэл багтаа аахгүй. Тэгэхээр уусаа би ингээл тагш зэрэг үнтэйгээ хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар буцаад таарах нь ойлгомжтой. Хизээ нэгэн цагт уусаа л таарна. Тэгэхээр тэр нөхцөлд ингээд бид хоёр зүгээр ингээд нэг тийм хин хинийгаа хараагүй шиг сарилал ингээд явмааргүй шүү дээ. Ядаж харангуут ингээ гар яриад өө сайн уу ажил сайн уу амьдрал сайн уу нөхөр хөхтөө болсноо эхнэр хөхтөө болсноо гэдэг ч юм уу тийм ингээ мессежэд яах вэ зүгээр ер нь тэгээд мэндийн зүйл тийм ингээ өнгөчмөр байгаа шүү дээ тхийн тулд зүгээр салхтаа ингээ хамгийн гол нь ойлголцоод тий за надад ингээ им шалтгааны улмаас ингээ хойлоо цаашаа дүржүүлэх боломжгүй байна ингээ чи юу гэж бодож байна би ингээ бодож байна тэгж бодож байна дараараараа гэд ингээ амар сайн бас ярилцаад ярилцныхаа үндсэндээр за окей тэгвэл хойлоо ингээ угасаал ирээдүй байхгүй мэн тэгвэл ингээ бэлцгээё гэт амар сайхан эвд хүнчтэй эм найрамдалтай гой салуул гой гэж боддог юм бол ер нь тэгэл ихлэлж бай, төсөглөж бай, дундч бай бүх юм айгуу товч тодорхой байх нь үнэтэй өсөлтөг юм байна шүү дээ. Тий. Аа тэгэд нэр бас ийм юм билээ. Нүг өмнө нь би ийм байсан байхгүй юу? Гэл за зэ эргэтэн хүн гэл уусаа ингээл ойлгох хэвчтэй шүү дээ намайг. Би ингээл магаар ойлгомжгүй уусаа байх ёстой гэл амтгийж боддог байсан байхгүй. Тэгэл чи зүгээр ам мэдрэмжтэй байгаа л намайг ойлголтой энэ гэл амар боддог байсан чи яг сэн дээр үгүй мэлээ. Зүгээр хин хин мангар ойлгомжтой юу гэж байгаагаа шууд тухайн хэлцдэг. Ингээд за би ингмэрэн тэгмэрэн би юм өсчин чи чиний надад ийм юм шиг таалагдахгүй байна гэдэг ч юм уу тий. Тэрнүүд мангар ойлгомжтой байх юм бол тэр харилцаачд 8 эрүүл бас удаан хугацаагаар үржлэх боломжийг илүү өсгөх юм хэлээ. Тэгэхгүй тэгээд ямар эртөө өнгөч талтыг татаалаа биш мэдхгүй ш миний мэдрэмж дотор юу болж байгаа юу би торт идмэр байгаа яг үндэ тий. Ингээд төн чим нь ингээд ингэж нэг жахаа хаа би торт идмэр ээ наа тэр хэм болчаа тэр баг өөрөө ч ойлгохгүй юм шүү тий. Дотор юу болоод Энэ яг тэр хүмүүс орлуулаг өөрөө үзчихэж байгаа юм ер нь яг өөрөө яг яаж ойлгуулмаа гэж тэр өнөөх хүмүүс ингэ бодоод үзэн үзлээ юм шиг ойлгочихсон. Тэр их тулш таа. За хоёр ирсэн зочиндоо баярлалаа. За дуустал нь үзсэн бол та бүхэнд бас баярлалаа. Дуустал нь зөхөө. Everyseep хаант олон баярлалаа. Everyseep нөгөө нэг цахиалгаар яд тий. Everyseep одоо
өдрөөс ер нь бол хэдэн цахиасан 10 цаг хүртэл орой 10 цаг хүртэл өнгө үргэлдэг. 1 цахиасан, 2 цахиасан, 3 цахиасан бүгд тэ өнгө үргэлдэж байна. Хэлтэмэлээ шүү.